Эдийн засгийн нэлт дот байдлын тухай хуулийн төсөл хэрэгжиж эхэлснээр улс төрийн томчуудыг нийлээдгүй баяжгдуулж эхсэн бололтой. Энэ хуулийн төсөл тун аюултай хуулийн төсөл байж магадгүй болоод явчихлаа. За хуулийн төслийн хүрээнд улс төрийн нөлөө бүхий томоохон албан тушаалтнууд улсын хурлын гишүүд нуусан хөрөнгө орлогоо хэрхэн мэдүүлэх талаар судалж эхэлсэн бололтой. Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны дарга Гарамгаа Батар, засгийн газрын хэрэглэх газрын дарга Баяр Цогт, улсын хурлын гишүүн Сүү Батолд, за Монгол улсын ерөнхийлөгч Асан Инхбаяр гээд нэр бүхий улсын хурлын гишүүд хөдөлж эхэлсэн гэх юм. За тэрээр нэр бүхий гишүүдтэй холбоотой хоёр их най түргийн хууль бос хөрөнгө ил болох магадлалтай гих боршуу аль хэдийн нисэж эхэллээ. Эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулиар 2015 оны 4 сарын 1-ээс өмнөх нуун дарагдуулсан эд хөрөнгө татвар зэрэг хуулийн хугацаа дуусахаас өмнө үнэн зөв бүгснөөр нэг удаа өршөөгдөх юм аа. Тэгээ ер нь ингээд тухайн хүндээ те ямар нэгэн дүнгээр цалин өгчөөд түүнээсээ буулгаж тайлбарлах тохиолдол бас хуулийн хэвшилт өмнөсөө гардаг. Тэгээ нэг бол манай одоо нийгэм даталт тухай хуулиараа хяналтын функц ажилтдаг бас шалгуулж тодорхой илрүүлээд явдаг баг. А заавал шалгуулахтай боломж энэ хуулийн үйлчлэлийн хүрээнд сайн дураараа одоо он дуустал буюу 12 сарын 31-ний дуустал хугацаанд 4 сарын 1 хүртэлх тайлангаа аргаад ирэх юм бол ямар ч одоо хариуцлага алдан тургуул байхгүй байгаа гэдэг манай ажил олгогч нар анхаарал төвтэй амрахыг хүсэж байна. Тэгвэл өршөөл үзүүлэх асуулт нэгэн сонирхол татсан заалт байгаа нь анхаарал татаж байна. Хууль санаачлагчдын зүгээс өгөөмөр загнаж нуун дарагдуулсан эд хөрөнгө татвар булаатай булгаатай бүх зүйлээ үнэн шударгаар ил болгосон тохиолдолд хуулийн хариуцлагаас муллах, хэвлэл мэдээллийн хэрэгслэр нэрсийг олон нийт зарлахгүй байх баталгааг тэдэнд гаргаж өгөхөр болж байгаа юм а. Хэрвээ ямар нэгэн хэвлэл нийтлэх байгууллага тэдний эдсэн уусан хэмээн зарлаваас өөртөө шоронгийн хаалга татна гэсэн зүйл заалт оруулсан нь учир дутагдaltaй мэд. За хууль санаачлагчдын нэг Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч манай төлөөст өгсөн ярилцлагатаа энэ хүн мэдээллийг баталсан байдаг юм а. Нэгсэндээ бол энэ тайлангууд гарлаа, бүх орлогууд нугдлаа, нус байдалд орлоос үүдэлтэй тийм. Энэс бол нэг тийм айгаа дэмэгээд байх асуудал байхгүй л тийм. Хамгийн гол нь ингэж ил гаргасан хүмүүсийн баталгаагийн төрөөр буцааж өгч байгаа. Авилтаа тэмцэх гадраас жил бүр төрийн албан тушаалтнуудаас ашиг сонирхлын болон хөрөнгө оруулагын мэдүүлгийг авч шалгадагч ерөнхийлөгч Асан Инхбаярын авиллын хэрэг, ерөнхий сайд Асан Баярын Америк дахь 7 хаусны хэрэг, за засгийн газрын хэрэглэх газрын дарга Баяр Цогтын офшор данс, Гарамгаа Батар гишүүний компани гихмэд ихээхэн хөрөнгөтэй хүмүүсийн хөрөнгийг ил болгож чадаагүй гэхт болно. Тэгэхээр энэ хуулийн төсөл олигархуудад инрэнгүй хандсан хуулийн заалттай ч эдгээр хүмүүс үнэхээр ямар аргаар энийг хийх хөрөнгийг насан залуудад цуглуулж чадсан нь иргэдийн анхаарлыг зүй ёсоор татах нь ойлгомжтой. Гэсэн ч хуулийн төсөлд олон нийт дэлгэхгүй гэсэн зүйл залт байгаа учраас хин хэдэн зуун сая долларыг яаж нуусан бэ гэдгийг нууц хэвэрүүлдэх нэ. Нийл сэтгүүлчдэд хандах хэлгээд өрийн данс шатахаргаар авилгачлыг хаацалж байх магадлалтай энэ хүн хуулийн төслийн ард юу хийгдэх вэ гэдгийг анхаарал татаж байгаа юм. За ямар тааш сэтгүүлчд бид тэдний үр зээл нуусан данс, гадаад дахь офшор данс зэргийн тухай ярил 50 сая төгрөгийн өрөнд унах нь тодорхой болоод байгаа юм а.